Дотоод иргэний сургууль 2026-аас 27 оны хичээлийн жилд эсэлт авахар зарласан 15 хөтөлбөрөө Улаанбаатар боловсрол үзэсгэлэнд 2026-д одоо танилцуулж ажиллаж байна. За энэ жилийн тухайд бол дотоод иргэний сургуулийн нийт одоо хэрэгжүүлдэг 15 хөтөлбөрөөр бүгдэнд нь одоо эсэлт авахар зарласантай холбоотойгоор маш тийм өргөн хүрээнд сурталчилгаа, хөтөлбөрийн танилцуулга олон нийтэд хүргэж ажиллаж байна. За Сүхбаатарын талбай зохион байгуулж байгаа энэ Улаанбаатар Эдүү Экспо 2026-гийн хувьд маш олон одоо иргэдийн за дээрэс нь нийслэлийн хүрээний одоо ерөнхий боловсролын сургууль төгсөгчд болон хөдөө орон нутагт өргөн хүрээнд мэдээллийг хүргэж за энэ бол үзэсгэлэнд оролцож байгаа сургуулиудын хөтөлбөрийн танилцуулга болон мөн сургуулиудын үйл ажиллагааг хөдөө орон нутагт нэг цаг хугацаанд одоо хүргэх ийм одоо өргөн хүрээний гэдэг юм уу ийм үзэсгэлэн болж байгаагаар онцлогтой юм байна. За бид өмнө нь Мишель Экспо зохион байгуулагдсан боловсролын шинжил 2026-ад мөн одоо хөтөлбөрөө сурчилж танилцуулж олон нийтэд хүргэж ажилласан. За энэ үзэсгэлэнгийн үеэр бол за мэргэжлээ эртнээс одоо сонгох түүнд нь дэмжлэг үзүүлэх зорилготой хөтөлбөрөө танилцуулж ирсэн бол одоо энэ Улаанбаатар Эдүү Экспо 2026-д бол яг одоо дараачийнхаа мэргэжлийг сонгох элсэн суралцах хөтөлбөрөө сонгох энэ одоо цаг мөчтөө ирчихсэн байгаа дунд сургууль төгсөгчд 12 дугаар анги төгсөгчд одоо голдуу ирж хөтөлбөртэй минь танилцж байгааг одоо гараа онцлог байна гэж харж байна. За ингээд иргэд олон нийт за ихтэй сургуульд эсхийг хүсэгчэд за цаашдын одоо мэргэжлээ сонгохыг хүссэн энэ иргэд олон нийт манай сургуулийн хөтөлбөрүүдтэй Сүхбаатарын талбай зохион байгуулагдж байгаа Улаанбаатар Эдүү Экспо 2026 үзэсгэлэнгийн үеэр өөрөөр хэлбэл 8-аас 10-ны хооронд Сүхбаатарын талбай зохион байгуулагдж байгаа энэ үзэсгэлэнт одоо биеэр ирээд хөтөлбөрүүдийн талаар минь одоо дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл манай тус хөтөлбөрүүдэд суралцж байгаа оюутан суралцагчид хичээл зааж байгаа багш нараас одоо ирж мэдээлэл аваарай гэж урьж байна. 2026-аас 27 оны хичээлийн цагдаагийн сургуулиас 4 хөтөлбөр дээр элсэлт авч байгаа. За энэ 4 хөтөлбөрийг маань одоо Сүхбаатарын талбайгаар болж байгаа нээлттэй өдрлөг дээр биеэр хүрэлцэн ирж мэдээлэл авах боломжтой байна. За цагдаагийн сургуульд ирсэд орсон суралцаж явж байгаа хөтөлбөрийн дагуу суралцаж явж байгаа сонсогч нараас мэдээлэл өгч байна. Мөн багш цагдаагийн сургуулийн хөтөлбөрт хичээл зааж байгаа багшаас дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. За манай сургуулийн хөтөлбөрийн давуу тал юу юм бэ гэхээр нэгдүгээр суралцаж байх хугацаанд ажилласан жил тооцогдно. За цолны мөнгө буюу нийгмийн даатгал төлж цолны мөнгө авна. Тухайн суралцаа төгссөн мэргэжлээрээ ажлын байр бэлэн шууд томилогдож ажиллана. За мөн манайх Еши оноогоор жагсаасныхаа дараа ур чадварын шалгалт өгөөд тэнцэж ордог байгаа. За дотоод иргэний сургуулийн Хэлийн адмын сургуулийн 2026-аас 2027 оны хичээлийн жилийн үндсэндээ 5 хөтөлбөр сурчлан төгсөгч эцэг эхчүүдэд хүргэн ажиллаж байна. За энэ ямар 5 хөтөлбөр байх вэ гэхээр одоо хэл судлал, сэтгэл судлал, ардтал, эдийн засаг, хэдийн инженерийн байгууламж, техник хэрэгслийн ашиглалт, за мөн сэтгэл судлал чиглэлээр хөтөлбөрүүдийг төгсөгчд болон сонирхсан эцэг эхчүүдэд сурталчилж дэлгэрэнгүй мэдээллийг хүргэж ажиллаж байна Сүхбаатарын талбайгаас. За баярлалаа. Би дотоод иргэний сургуулийн онцгой хөдөлгөөний сургууль 621 дугаар дамжаанд сонсогч цогтой суралцдаг сүд байр байна. За энэ өдөр 5 сарын 8 буюу Монгол улсын бүх ихтэй сургуулиудын цугларал буюу Эдүү Экспод манай дотоод иргэний сургууль амжилттайгаар дөнгөж сая алхаад ороод ирлээ. Манай дотоод иргэний сургуулийг төлөөж тугийн салаа буюу одон клуб маань алхаж байгаа. За одоо шалгалтаа өгч байгаа, Еши өгч байгаа ахлах ангийн 10 жилийн хүүхдүүдтэй аяар нь хандаж хэлэхэд манай дотоод иргэний сургуулийг сонгон суралцаарай. Баярлалаа. За та бүхний өдрийн амраг ирээ. Намайг дотоод иргэний сургуулийн одон клубын дэргэн ахлах төрөж өтөрч идгээ. За өнөөдөр манай дотоод иргэний сургуулийн тугийн салааны бие бүрэлдэхүүн Эдүү Экспо 2026 боловсролын салбарын нэгдсэн фестивалийн парад талтанд амжилттай оролцоод гарч ирлээ. Манай дотоод иргэний сургуулийн сонгон суралцах гэж байгаа 12 дугаар ангийн дүүнер болон өнөөдрийн фестивалийн парад талтанд амжилттай оролцсон нийт оюутан залуустаа бүгдэнд нь амжилт хүсье.